Тийм, прокурорын байгууллагын тухай 2017 онд улс их хурлаас шинжилж батлагдсан. За, тухайн үед бол миний би хууль зүйн дэд сайдаар ажиллаж байсан. За, энэ яагаад ийм залтыг тухайн үед шүү, тухайн үед 17 онд оруулж байсан бэ гэхээр энэ Монгол Улсын Ерөнхий прокурорын албан тушаалд тавигдах шаардлагад их тийм хязгаарлалтын залтууд байхгүй бас болбалаад Өрдөнд дөрлөгчөө гэж одоо Ардсан намын улс төрийн намын дарга байсан хүн ерхий прокурор болсон. Тэгэхээр шүүх прокурор бол шүүх эрх мэдлийн бүрэлдэхүүн хэсэгт болдог. Шүүх эрх мэдлээ өөрөө улс төрөөс ангид хараа тусаар үйл ажиллагаа явуулах учиртай. Тийм учраас улс төрд байсан улс төрийн албан тушаал ашигласан хүмүүс энэ шүүх эрх мэдлийн ороо залардаг байж таарахгүй гэдэг нэгдүгээр үндслээр энэ залтыг оруулж ирсэн. За хоёрдугаарт улсын ерхий прокурор юу дөрлөгжийн дараа инх хамгаалалтын ерхий прокурор ажиллаж ирсэн. Инх хамгаалалтын прокурор бол цагдаагийн хүн. Манай цагдаагийн байгууллагад тэр чинь маа мөрдөн байцах байгууллагад энэ дараагаар ажиллаж ирсэн ийм хүн. А тэгэхээр прокурорын байгууллага бол хэрэг бүрт мөрдөн байцах үйл ажиллагаанд хяналт тавьдаг. Шууд хэлэхэд цагдаад хууль хэрэгжиж гэнэ үгүй юу? Хуулийн дагуу хэрэг шалгаж гэнэ үү гэдэг дээр нь хяналт тавьдаг чиг үүрэг нь бол прокурор. Тийм учраас цагдаа хүн прокурор болох нь эргээд бас их тийм зөв жишг муу юм уугүй юм уу гэдэг дээр дүгнэлт хийгээд энэ системдээ одоо карьерийн дагуу ажиллаж исэн туршлагатай хүмүүс нь дэвшдэг ийм тогтолцоо байх нь зөв юм байна гэсэн итгэл үнэмшлээр 2017 онд энэ өөрчлөлтийг хийжсэн. Тэгэхээр энийг өөрчлөе гэдэг өөрчлөлт яг орж ирсэн юм байна. Тэгэхээр миний хувьд бол яг байр суурь илэрхийлээ гэвэл би миний байр суурь 17 онд одоо дэд сайд байхдаа өөрөө энэ засгийн гадраас энэ өөрчлөлтийг одоо хийхэд санаачлаг гаргаж ирсэн хүний хувьд тэр итгэл үнэмшлээр л байна. Миний итгэл үнэмшил өөрчлөгдөв. Би өөрчлөлт шаардлагатай гэж. Гэхдээ би хувь хүний хувьд одоо 17 оныхоо өөрчлөлтийг өөрчлөх шаардлагагүй гэдэг итгэл үнэмшил дээр байна л гэсэн үг. Зүгээр жирийн хүн ерхий прокурор болдог болвол зүгээр жирийн хувьч шиг гэдэг юм уу те болвол ямар эрсдэл үүсэх вэ? Намын одоо Зүгээр энэ одоо дөрлөгчөө гэдэг улс төрийн намын дарга байсан хүн болоод юу боллоо? Энд ч одоо тухайн үедээ Монгол ардын намын гишүүнчлэлтэй одоо 21 аймагаас ч бараг 18 аймагын засаг дарга дээр нь хэрэг үүсгэжсэн гэдэг лөө. Тэгж яригддаг шүү дээ. Тэгээ энэ бизнесмэнүүд их дарамтлсан. Рэкет хийсэн. Хичнээн сая долларын одоо рэкетлж шантаж хийж бариал, хориол Тэгэл цагдаа орхиц суулгаал гаргаал тэгэл дараа нь одоо баахан дөрлөгчүүд би одоо 4 сая доллар өгсөн гэ энэ тордаа гамбалч яриад байдгийн шин. Энийг шалгадаг уу? Тэ. Тэгэхээр ийм улс төрийн одоо албан тушаал хасчихсан хүн ингээ очихоор улс төрийн өшөө авалт хийдэг. Улс төрийн зорилгоор энэ албан тушаалыг ашигладаг. Хуулийн хонгил бий болгодог. Ийм одоо эрсдэл байна гэдэг чинь нотолчоод байна шин. Тийм учраас л ийм хуулийн хаалт хийж өгсөн байхгүй. Тэгэхээр тэр би хаалтанд би зөв Нямд орж ерхий прокурор болох санаа байна те энэний цаана энэ зөвшөөрлийн цаана. Тэрийг өстой мэдхгүй одоо нөгөө одоо тааж буудаг мэрэгэн болоод явах хэрэгтэй энэ дээр би өстой мэдхгүй.